Mini chest sur les dents, chest. Mini bass sur les dents, bass sur le bonnet. Mini bouger sur les dents, sur les dents. T'as trop l'homme de dents. Mini chest sur les dents, chest. Mini bass sur les dents, bass sur le bonnet. Mini bouger sur les dents, sur les dents. T'as trop l'homme de dents. Хоёр дөрөв долоо гэдэг үе надад биш ээ. Эчмгий юм болохоор урлагтаа бүр бурхан биш ээ. Яа. Нэг нэг. Аа ёо. Шот бичээ эхэлчих юм уу? Тэгээ. Эхэлчээ. Яна өнөөдөр тулгах юм байгуу ээ. Үгүй ээ. Тийм болтлоор усуухаар шийдлээ. За төлөө ариуна. За төлөө. Хүү ээ яг одоо энэ тэний подкаст хоёр талаас анх удаа бич үзэж чинь бит хоёр. Тэгээд сай бит хоёр яг уцаар ирж байгаад амар гоё яриа болох гэдэг нь гоц байл али талхаж шууд бичээд очив амар тасалж ирсэн хоёлаа бик асаачаад хоёр талд ингэ сайхан сууж байна. Юу энэ заяа? Юм юм байна. Чи тэр бүр зүгээр сонь сайхан ярьж чадхаа ажиллаа шүү. Тэр гадаа подкаст болгоно гээд харин бүр яг тэгчлээ гэдэг хүмүүс бас бүр зүгээр сайхан сонь сайхан байна сонсож чадхаа ажиллаа шүү. Баян асуугаастай байраа ясан төрэслэн үү гэж. Нөгөө хөхөн яасан бэ гэдэг. Тоглох юмсаа чи юу хэнэ? Харин тий. Тэгээ тэрэн дөхөрг болсон. Монгол ардынхан хамаатан садангуудтай хөр болсон. Монгол хүмүүс хөр болсон. Нутаг өрснийхэндээ гэж. Дахных гэж. Нутаг өрснө. Үгүй үгүй дахных биш юм байна. Үгүй үгүй. Мэдгүй нэрээ тэрэн дасгыг асах юм биш аа. Яшиг шиг дахных гэвэл агвал үнэ хэмдруулчих гэх юм билүү. Яа, тий, тий. Зүн бэ яасан. Тэгээ ч болохгүй. А бэрэнэ сони мэрэн мэн гэ өнөөдөр яг түрүүг уцаар очисахгүй гэсэн жаарина. Юу ярьчих гэх юм би ярихгүй яг подкастер ярьсан. Шигтэй яри барий гэд. Тэгээ хөргсөн юм тэгсэн чинь тэрийг одоо ярьчих. Угаасаа ярьчих гэж ярих гэж л би хатуулсан юм чи. Зинтэхгүй юу? Өчтөр шин би унтчихэд байхгүй юу? Яна тийм үү? Гэхдээ унтчихлээд л та. Зүгээр. Уу ямар сони тийм үү? Тэгсэн чинь манай ч нэг давхарч штэ. Энийхтэй монгол хүн сонсвол айн заяо. Зүгээр айн гэж жоохон муухай санагдсан заяо. Аа гадаад хүн сонсвол ингээм амар өрөвдөн заяо. Тэгээ би бол өөрөө шокнд орсон үгүй яахаа мэдээгүй. Тэгсэн чинь ингээ шүн унтчихсан чинь ингээл шүнжэнгөө ингээл нэг айл үгүй нэг ингээл гадаа муур уйлээд байдаг байхгүй юу? Уйлээд үгүй ингээ муур нөгөө нэг ингээд юу гэдэг лээ. Мяулаад байсан. Мяафын ч гэж ярьд юм уу юу нэ? Муур юу гэж ярьд? Муур кин ну кишна. Муур мяа мяа гэдэг сохгүй. Юу би тэрийг уйлээдэл гэж бодсон ч шиг эсвэл нөгөө нэг чон уйлна гэдэг штеп. Яг тэр шиг бүр яг шүнжэнгөө нэг айл юм муур тэгээд яачгүй тэгээ би одоо энэ одоо яасан юм бэ? Эхлээ би хүүхдүүлээд ингэ бодоод энэ одоо юу айл хүүхдүүлээд ам болсон болоо гэж. Тэгээ сайхан манай байранд нэг хүн хүүхдтэй алсан юм шиг үлээ. Байж байгаад нэг жижиг хүүхдүүлээд байгаа хгүй нэрөө. Тэгээ байжсэн чи би тэгээд ам болоо гэж дэл тоохгүй хэлсэн. Тэсэн чи бүр болтгүй. Тэгээ би угаасаа үүрээр халууцаад ингэ жоохон цонхоон голчихгүй. Нийлээ халууцаа. Тэгээд тэгээдсэн чи бүр нөгөө муур чин бүр яг чихэн дээр ингэ дүүлээд болтгүй. Яасан болтоо гэж дэл. Тэгээ бүр яга цац цонхоо хай гэж дэл өглөө 6 болчихсон чи би цонхоо хаах гэсэн чи яг манай цонхны дор нэг шар муур сууж байдгийн. Ээжээ. Йой гэдэг ингэ ай хөрх юмд ингээл их сууч тэгэл би ингээл цонхоо авах гэсэн чи би ингээл шалтан босч байгаа шүү дээ. Дил цонхоо авах гэсэн чи ингээл кинт ингээл үсрэл гараад ирдгийг яг цонхоо. Тэгэл би ингээл баансан би ингээл айсандаа зав нөгөө нэг яахаа мэдгүй ингээл шууд цонхоо ингээл өөдөөс нь хаацсан заяо. Тэр муур цонхон цохогдоо унсна уу? Эсвэл яасна бүү мэд заяо. Би тэгэл ингээл аамир ингээл айгаал баан ингээл цонхоо хаагаал тэг би яахаа мэдгүй байгаа юм чи яг үсрэнгүүт нь. Тэгсэн чи нөгөө муур чи орилж орилж байгаа тэг яад өгсөн. Тэг би унтж чадаагүй. Тэгээ би нөгөө юу гэж бодсон. Нэг бол энэ нөгөө нэг миний өмнө байжсэн айл нь муур нь байж таарад гэрээ санаа ирсэн баг. Тэгж бодсон. Тэгээд мэдгүй ихтэй аврагаас тээ. Би бүр гэл яг Монгол хүн ингээ яривал ингээ жоохон эвгүйтэн тэг ингээ Монголчууд нэг юм муур зур ямар юутай модтай эцнийг өгөхөөсө гэж боддог зовдөг гэд. А Германд ярьсан чинь ингээ өөрхөө амтэста нэрөө тим юм чи оруулаад хоол өгөхгүй яасан юмсан гэж аахгүй юу? За. Анди тэгээ би үхсэн хүүрийнх нь би юу хоол өгөхтэй маань тэгж бодох айгаа тэгээд гинт ингээ муур яг ингээ өглөө 6 цагт над руу хараад үйлцэн зогсож байгаа чинь би одоо яах юм? Тэгтээ. Йоо. Тэгээ тийм байсан айгаа зүудэн дормоор би яасан. Йоо. Тэгээ би нөө
Тэгээс би нэг муур яадаг бэлээ гэдгийг бодож агаад германараас муур орилно гэдэг үг мэддэг юм байна. Гэдгийг бас мэдлээ. Тэгээд манай гадаа нэг муур ирч мяу мяу гэсэн гэж хэлсэн. Мяулн гэдэг баха тий. Мяуин мяу мэдгүй. Мэдгүй мяулн мяална. Мяу. Мяу. За мэдээ хоцотдээ. Нохо бол хуцах гэдэг. Харч ил та энийг бүрээ гад дээр шалаад хийхгүй. Тэг тэг. Зараа зараа дуурахыг үгдэм бол зараа ингээ нэг юм ч ч ч ч гэ дураад байдаг шүү дээ. Нохой хуцах. Муур. Энд ингэсэн байх бүр ааск дээр хүмүүс юм асуусан биш. Нохой хуцах, өхөр мөөрөх гэдэг шүү дээ. Тэр шиг муур яана гэдэг вэ гинэ. За одоо. Энд чи зөвхөн чи тоо мэдхгүй байгаа биш юм бэ да. Ашгүй тэ. Тэгсэн чи заавал орж үздэг юм биш үү юм гар. Оо ядаргаатай юм бэ. За яж арай. Баггүй дээ. Зааж байна. Ямар их зүйл. Цэглийн толмолн дээр байхгүй юу? Муур дуугарах. Тэрийг юу гэдэг вэ? Бүр яг энийг бүр оч бидмээр сагдчихлаа. Уйлах гэтсэн биз шттэ. Гүйд тэ муур уйлдгүй гэсэн. Муур зүгээр байнг уйлэл байж идэг гэж юу гэдэг юм яах. Төсөлтэй гуталт яг уйлн муур нь гуталт муур зургийг уйлж амьулж байгаа бол төсөлж байна. Тэгээ нэг амьдрал дээр их муур ингээ уйлж ин гэж. Болор тойл дээр муур дуграх гэж ийдсэн байна. Ямар сонин тэгэхээр муур мяалах гэсэн үг байдгүй юм тий. Мяалах гэхэр чи шал ундаа. Мяалах уу? Мяалах гэж гадаадаа яадаг байхгүй юу? Тэрийг орчлох. Гүгтэй болж амнагаа бид нар. Ой, найзаа оо хүржигнэх юм байна. Хүржигнэх гэсэн байна. Тэгтээ чи хүржигнэх чинь нөгөө нэг юм эрхлээд ингэ яаж байхыг хэлдэг үстэй. Тий нөгөө юм кэвэч дэжтэй байгаа та. За энийг мэддэг хүмүүсээ хэлээрэй. Би тохир бүр амар хэрэг зөвлөж болоод харсан чинь мэдэхгүй байна. Харин тий эсвэл амар сонирн байсан. Чи тохир тий тэнийг podcast тэнийг чид ерэн зүгээр Монгол цаазаа ажиллах чил орж таа биш хүмүүс. Ямар сайнтай холбоотой юм ярьдгийг ядчихад үнэ мүнээ тэгэл дугаар болгон дээр ямар нэг амт мэдгүй гарч ирэх юм. Гү тэгэл энэ чи амт чи юус ингээд сасшгүй нэг хэсэг юм шүү. Бас цэцэг мэцэг мэддэггүй юм байна. Ер нь ингээд айгүй хэмнээ хичэл орох нэ яна манахаа гэж юм. Йоо. Амт чи нэг таваа шуу мал тэгэл нэг юм Джон Бисамсаа гэл нэг хідэн мэддэг юмнуудаа тэгэл дуучаад байгаа юм чи. Аха. Яг тийш тийм ер нь тэгтээ монгол хэлтэй гэж хэлээд бас агүй хэцүү бооз. Тийм амир юм болоо надчаа. Амир юмч хэдтэй хөөх амир үрдэлтэй юм басна л. Би бүр аим үзүүлчихсэн шүү дээ. Ой. Найзаас амир юм болоо гэхээр яана яац юм болоо гэв. Юу төсөөс. Оо мэдхгүй байт гэл амир юм гэрчл бодлоос амир л үзүүлэх юм битгсэн чил. Амир юм байна. Хоцотач би бас эмэгтэй хүн бэ? Эмэгтэй хүн юм биш тийм юм аа. Үүрээр тэгээд амир 5 цагийн үед нүцгэн байжсэн ч өдөс муур гараад ирэл хамаг шар усаад юу унтх мунт малтай л юм байна ер нь. Харин тий. Тэгэл би нөгөөдхөө би өдөржингөө бодсон. Яна тэр муур одоо намайг хараага явцсан байх үү? Яна одоо өнөөдөр шөнөөр л би хоол өгөх хэрэгтэй мэл их юу гэдэм бэл одоо муурны хоол авч амжаагүй. Сүү өгөл яа гэм бол мол гэж бүр 80 бодсон заа өдөржингөө намайг бүр амар тэгээд юунд байлгсан дараа нь байлгсан тэр мөөрэ хүшээ нүцгэн гиснэс найзаа яасаа юу яасаа бит хоёрын нөгөө нэг монгол явах гэж байгаа сургаар ямар стори хэлээд нэг стори хийсэн байсан юм а би тэгсэн тэрэн дээр хүмүүс амар нөгөө нэг олоолоо орж ирэл заяа бүр хүшээ хоёроо та хоёр монгол явах гэж байгаа бол анхаараарэ тэ ингээл одоо ингээл юу штэ нүцгэн шалан зураг мөрөг алдчихваа гэж заяа. Яана. Тэр гоё зураг аваарай. Тэгээд ингээд аав чинь бүр хамгийн гол нь ерөөс тэр хүмүүс хоорондоо би энэ хаа мэдэхгүй хүмүүс шүү дээ тий. Тэгээд тэрний ерөөс нүцгэн шалтантай холбоотой биш юм. Стори хийсэн аахгүй юу? Instagram-ийг. Тэгсэн чинь тэрэн дээр хүүе манай хоёр одоо ирэх гэж байгаа бол залуу малтай уулзч мулзах гэж байгаа бол тэрэн дээр анхаараа гэл амар санаа зовтгож чий гэл заяа. Тэгэл одоо тэгэл унтаж мунтаагүй байсан ч гэсэн тэгэл зүгээр л нэг хамтаа ингээл ядаж
Тэгээ энэний газар дайралтай зураг авалцсан байсан ч гэсэн тэгээд энийг би бавсан штэ энэ гэд яхад бол хүмүүс итгэн штэ хоёроо гэж мэгээд тэгсэн чи гинт би гэл айгаал заа юу. Хүш нэр яанад их юм шидтэй гэл. Тэгээ байжсэн за одоо тэгэл ямар нэгэн залуу молоо таалагдал хоёлоо унтч мутчих л тэ тэгсэн чи мэ унтчихсэн зураг аваад нөгөөдгийг чи интернет тараачвал тэгээд уусаа тэгээ заяа бүр. Яанаа. Хойло зүгээр л шиг хөдөө мөдөө явж байгаа л ирхүү. Хөдөө тэгээ зураг ажиллахгүй гэж байгаа. Нээ дүр хойлол би интернет явж байгаа хүүл гэж. Оо тийгш шогдохгүй шүү манайхаа. Аюу. Хэцүү маа тий нэрээ яг тийж бодсон чинь ингээд амар хийсэн юм маань шууд баг гэж унтахаар байгаа байхгүй тий зүгээр л одоо унтаагүйсэн ч гэсэн тэр нэг шуум тарахад л бол тэгэл юу гэдээ одоо хүссэн хий нэг нь тий нүрийг гаргаагүй зүгээр нүцгэн үний зураг гаргаад энэ заяа штэ эсвэл нариунаа штэ гэдэг ч юм уу те чи тоори бол бүр энэ шивээс мөвэсээр одоо мэдхиймж дээр нь зүгээр фотошоптад зүгээр гарны шивээс тавиал дуусаа байлээ штэ найзаа Монгол яг гоо болохоо гэдэг үгүй юу ши тэх юм бол шүүхтэй шүү аа манай хэвчтэй тийм бас итгэл итгэхгүй юм арай санахтай болсон болов аамир тэгсэн чи очиж юм штэ одго найзаа аамир их бусалаад ч юм уу хич тоодгоо нас Хүнч тоо зурга ахуулахгүй насаа. Юу зурга ахуулаад тэнийг үзүүлээ ярьчихдээ аргагүй юм байна. Тийм босоо. Манайхаа аягүй санаа зовж байгааг бодоход ер нь бол бас нэрээ хойлоо болгоомжтой байхгүй л тий. Найз минь уух юм аа бодохгүй бол. Хүзэж. Намайг савтай байх юм бол юм битгий яриараа надтай шууд л яваарай заяа гэж. Тэг би ер нь жирэмсэн гэд хэлчихдээ юм хүмүүс дээр шиг. Гарнаач та тайлбарлах шалтгаа. Уух ч үгүй ах шалтгаа ер нь аягүй гоё шалтгаа. Тэсний ярьчдаг гинэ өөрөө би тарга аюу юу гэж хэлчихдээ юм уу? Аа яаж тест сонссон хитгэн үнэл мэдэн штэ. Бус нь үтгэлээ да. Оо тэгэж мэгэж ямааргүй байна. Тэний нэрэ зург мурга. Манайхан тэгээ угаасаа тиймэрхүү юм дитэхгүй байх уу? Ингээл зурга ахуулсан. Тэр ч одоо жинхэнэ банд нэрийн хийдэг юм байх үү? Тиймэрхүү юм битгий итгэрээ. Бид хоёр хүн мөнтө онцгой бол зүгээр өөртөө зарлчихна. Би хэлчихнэ. Нэрийн хэлэхгүйгээр л хэлчихнэ. Би тиймэрхүү царай зүсний. Муу их юм цараа зовбоо нэрэ. Гүй тийг яг бодохоор зэрэг бас нэрэ идэхчүүл аа харамсалтай хэдэ нэрэ. Харин тийм тийм бол тэгээ шууд нэг юм шууд буруугаар бас бодож магадгүй бах тийм нэг юм амир. Гүй тал их тухайн тэхгүй ах уу гэж найдаж дээ. Зуса их подкаст хийхэр болцаа. Йоо, баяртай. Төрийн подкастын ертөнцөөс хөөн гаргалаа. Подкастын бүгдээрээ хуралдаал энэ хоёрстаа энэ хоёрын шалтан нүцгэн зураг интернетээр тарсан учраа манай community-гээс гаргын энэ хоёрыг аа гэж мэдсэн. Яна тийм хурал мурал өгөө, тийм юу нийгэмлэг байгуулаг гоё юм уу? Өгнө. Подкаст хийдэг хүмүүсийн чигшээ тэгснэ бүгдээрээ орцох. Аа, гэтэн нэрээ юу яах нөгөө хүн ингэж хэлэхэд ерөөсө хариу зөв оновчтой зөв хариулт олдгүй байлаа шүү. Тэгээд амар тэнийг юм хэлвэл зүгээр айлгаарэ. Танай подкастыг сонсдгүй шүү. Өстой гоё, өстой гоё дэмждэг шүү гэхээр нэг юм өө баярлаа гэхээр ингээ багтчих гадаг юм шиг. Тэ би өөхөр хий тэгээ юу хий тэнийг чинь. Надад хийх тийм төгөлцөн. Төрөө талаарч энийг монгол хэлтэй болсон ч юм. Монгол эмгтээтэй болсон чи яг танай подкастыг сонсдог шүү. Би сонсдог шүү. Чи хүлээлгээр нь заяа мөн үү гэдэгч би. Аха ти өө хөрхий тэгсэн үү чи яг яа тийм юмэр сэтгэл би. Яа юу дотор ингэ дотор минь дотор хүмүүс ингэ яг яаж байгаа шүү. Юу сэлэр хуцаад байгаа юм бэ? Нөрөн дээр яг тэгээ ингэ гэгэнийх бодлоо шайны царай гарсна. Аха гэсэн тэгээ дуусчдаг юмс. Тэгээ амар тэнэг юм хариулт өгч магадгүй болох лэр бэлтгэлтэй гараа тавхгүй өрхөөрэ гэж хэлээ да. Хүүш нээцэн эсвэл нь штэ тий. Өвөө. Эсвэл нэгэн л нүцгэн зураг дэлгэдэн гэсэн бэлтгэлтэй байлаа. За юу. Нэгэн л нүцгэн бичлэг нүцгэн зураг дэлгэдэх юм бол үнцгэн мүцгэсээ болоод гэрэл мэрлээ сайн тавиад. Сэлдэрэж. Дуу мондрээс анхаарал тасаа хатоож өгөөд найз. Би сийн хатоод. Хийж тийм сайхан байхгүй шүү дээ. Тэсийн кинон дээр л гардаг юм нэ. За тий нүүр мөрний бодог модог орсон байдаг ш та нар мэдэж байгаа миний түүхийг. Сормоос морноос наалтцсан. А Монголд ч сормоос наахгүй сормоос хэлэх чинь ихэр бас учиртай юм уу? А нүү зулгаа айцсан ууч тий. Манай нүүс ингэж алах юм шүү. Сормоос хийгээд зулгаарчдаг тэр. Яг тийдэг тий. Уу та нарт хэдэг үстэй нөгөө яг нэг ингэ сормоос ингэ сүртэйдсэн байхлаэр тэрийг авчингууд ингэ дарыгын сүртэйчингууд ингэ тэг ингэ бүгдийн наад маргааш өглөө ингэ харсан ингэ ямар сормоосгүй нүд нь өвөлдөө тэг ингэ сормоос нь ороор нэл дүүрэн кивтцэн заяа бүгдээр ингэ ганц ганцар
Тэр чинь босож авахгүй байгаа шне. Унтж явахдаа бүгдийн төвөөч төрдсөн. Тэгээ унтаад өгч авахгүй айгүй амар гадтай. Амар шиг садист үгүй. Йой. Үгүй тэр сармаа салгаж малгадаг юм байд шүү дгүн. А тийм үү. Тийш тэр юм дөрөхтэй юм байд үгүй. Тэрийг баг яваад хэрэгтэй авчирчмаар юм байна. Яа тэгж авчирч яах чам? Ирээд салгая гэж үү. Гэхдээ одоо ядаж сармаск болцсон юм болж ирсэн. Тэгж явах дөрөхтэй тэрийг салгацсан дээ гэх юм. За бас авас тэгж асан болох юм аа. Нөө Монголд очиод нэг амар гой сормоос хийдэг юу байсан юм аа? Би тэр их чиг олохгүй байгаа. Бас амар гой хумс хийдэг 10 жилийн өмнө. Тэр их чиг ихтлгүүрийн арт байдаг байсан. Та сонсож байл холбогдороо ч гэж дараарай мэрэд. Бид хоёр нэрээ сормоос юуныхаа цагийг авсан. Оо яа тэр хэлж болохгүй шүү дээ амар нууцаар очих гэж байлаа тий. Хилчгээлч болон гэрсэн. Сормоос хумс нөгөө нэг юу? Маникюр бидэг хүрийн цагийг эндээ сая онлайнаар цахиалсан. Тэр бас юу нэг хумс хумсаа яахгүй. Одоо ихтэй хумсаа хармааг байна нэг юм. Хумсаа харахад ингээл хурдхан маникюртэй болчмаар санагдал бүр ингээл ерөөс байж яадаг хай. Тэгэхгүй нөө. Тэг бүм мэдээ хараад идэг гэсэн. Чи яа. Би өч төр хөлнийхөө бүх лакийг хулаа авцсан бидэг гүрд орно гэж бодод. Хаа вэсэ хоёр тал орны өмнө одоо тогтлоод байгаа байхгүй юу? Одоо ихтэй юу вэ? Энд дугаар авахд чинь баг нэг тал оноглох юм биш. Тийштэй. Араа тоглолт байхгүй. Яна. Хүш энэ дугаар чинь баг хэрвээ бид Монголд байсан бол гэдэг дугаар юм шүү тий. За тийм ээ баг тэгээ хиймэр юм шүү. Тий. Хэрвээ бид Монголд байсан бол манай доор муур ирж үлэхгүй л байсан гэж шиг. Муур ч тийм амир. Би амир тийм муурд бас амир айгаад идэв шít. Дургуу гэхээс илүү нэг тийм жоохон жирэхэд идэв талтай. Би л амир муурны сонь сонь домог момог сонсогдсон болохоор. Үлгэр домог шиг юм. Мэдгүй айгаад идэв. Чигт гинт тийм л хэмтэндээ байсан юу? Ер нь муунаас уу, хонхоноос уу? Би наатахаас уу. Чи нохот хэлсэн. Энэ нохот эсэх хуу юм. Манайх Жэри гэдэг Жэри илүү Джесси, Джеки, Джеки гэдэг нохот илүү. А Жэри ч илүү. Тэний юм нөгөө хав нохот идэж тэгдэр ч одоо намайг бүр амар жоохон байхад. Жижиг юм хав нохот байсан чинь би амар их хоол өгөөд. За. Тэг нэг харсан чинь нөгөө бүхс нь өтцөөс. Бүхс нь яцсан. Өтцсөн. Тэр яг гэж чана. Нөгөө нохоч ерөөсөө жижигхан нохоо ерөөсөө юугаа цатхан мэддэггүй иддэг гинэ. Тэгм болохоор ингээ баян өгөөд идэггүй мэн л да. Тэг би нэгдүгээр ингээ хөтөсөн юм чи. Тэг нөгөө нохоо мань өсөд юм гэж бодоод. Дээл нөгөө хүүхдэн болохоор байсан таарлцсан юм а барьж өгчгүйгээд нууч ч юм өгөөд нэг яагаал имэгээсээ баахан тгийж авчаад тэгсэн чи нохоноос өмлийн өндөртөд иддэг байхгүй юу? Тэг энэ яа нөгөө өмлийн өндөртөд амбал гээд ерөөсөө тоохгүй байсан чи нэг харсан чи нохооны манах дундаа нэг тийм нохот байсан чи манай их харсан чи ингээд бүгсэн ингээ өгтцэг хөт яралцж ирсэн бүгсэн дээр нь ямар амар гайз тэгээл эмлэг аачаал үзүүлэл тгсэн чи юу юмс тэ нэрэ болохоо байцсан байна угаасаа одоо аврах харахгүй нохоч ингээ өхөн гэл тэгээл тэр жижиг юм тэр багы жоохон беби гэрэ байсан нохо заяо манад удаачгүй бүр жилч болохгүй заяа тэгээ имэд за загнуулаад чи юу гэсэн гэрэн тэж амьд амьтантай байж болохгүй мэн амьтаа халаад амьтаа аваад алчдаг хүндээ гэрэн тэж амьд амьтантай байхгүй тэгээ байлаг тэгээж аваад би нөгөө нэг юу дэлээ ясмэлхийтэй болоод үгүйс ясмэлхий чи явж байгаа 100 явж байгаа олоод амар том ясмэлхий заяа тэр баг 100 хэд настайсэн баг бүр ингээм амар том заяа тэг ингээ би зүлгэн дээр явж байгаа олоо тэргээ гэрлүүгээ барьж чад тэрийг нэг 2 жил тэжээсэн юм тэгсэн чинь бас хүнд хулгаад алдаад тэгээ далга ус. Тэгээ ер нь бол гэрийн тэжээвэр амьтантай баг байж үзег юм уу? А имиг их дахиад мэхэд байсан чи тэр чин гэрийн тэжээвэр амьтан биш шүү дээ тий. Бас оруулъя гэж үзүүл оц чихэр чихэр баг тий. Тэг имиг өөр дахиад байсан чи шигмээрээс үхэртэй байсан. Имиг бас нөгөө гахаатай байсан. Тэгэхээр би айгүй бол гэрээд тэжээвэр амьтантай байсан. Гэхдээ дахиад мэхэн нар айгүй амар юм бэлээ. Нөгөө эрэгтэй дахиад мэхэд ингээ хөөгөө гүйтд юм бэлээ шүү дараас. Тэгээ үхэр мөхөрчөөстэй амар. Тэгэл би ер нь ал үхэрт хөөгдөж утсан. Нохоон төөгдөж утсан. Дахиад хөөгдөж утсан. Эстэй амар юм бэл. Хөө би эстэй чамаг ингэж тэр амтнтай юм өрх мөрх өссөн гэж хэлсэн. Сосооч хүм мэдээч хүм штт. Тийм тийм үү? Тий. Азиа дээр нэг ясныхын тухай дурдгдсан байж магадгүй. Тэнгэс биш тэгэж нохоо мохоотой байсан мэс гэж өстөө мэдээг юм. Гэхдээ ярих өөр боломж угаасаа гарч ирэв үл юм байл та. Тийм тийм ерөөсөө. Чи яг талц дуусахгүй байл та. Ямар амар яа. Тэл би нөгөө нэг дахиад юунд аягүй дуртай байдгаас. Дуртач гэж нөгөө өндгөө дартаа штэ. За. Өндгөө дараалт идэхэ болдог. Тэрстэй амар гой процесс. Процесс. Үүнийг аим хүүхэн санагдаад нэг юм амар ингээ нэг юм гайхалтай. Зүгээр ингээл байж байгаа л зүгээр ингээ өндөг ээж аа штэ. Иддэг өндөг байжсан. Нөгөөт ингээл
ээж нь цугаал тарт тарчсан чинь гэл хөрхөн шуунууд гарч ирэлээ. Тэгэл тэр надад бүр аймаг гоо санагддаг гэсэн заяа. Би тэгэл тэрийн дахины өрөнд орж харах туртаа заяа. Тэгээ эмээ наадхаа битгий орж хараад тэ битгий орж хараад тэ. Наа чи угаасаа харуулдаггүй ин гэрээс оролдохгүй байсаахгүй. Тэгэл бэг дэдэх олонгод нь гараал. Тэгэл аймаг хөрхөн заяа тед нар. Йоо тэгэл би өсөс хүүхэд тахтай амар амтан амтантай сарим үтсэн байна. Өвөр нөгөө нэг мах кабинетд ажилладаг байж байгаа. Яа энийг ярьж болж гэнэ үү? Тэгсэн чинь мах авчирдаг байсаахгүй юу? За. А дууны мах цаг авчирдаг байсан чинь хоёр өхөр унаг мунагтай заа юу. Тэг өхрийн мах цаа тибүр тиймэрхүү юм байдаг гэсэн шүү дээ. Хөө. Авчирж ирж мэрдэг мах цаг айгүй амар гац. Тэгэл би хүүхэд тахтай тиймэр бол бүгд ямар амар юм бэ гэл. Хэлтэй гэсэн үг үү? Хэлтэйгүү. Хэлтэй байсан байсан юм бэ? Бэсэн бэж таарч мараад амар гац. Тэгэл ёо. Хэвээ сони юм бэлээ. Тэгэд амтан тижэн гэдэг чинь юу нь бол арга ухаан юм бэ гэж бодсон. Зөө зөө. Би ман зан шиг хүн бол чадахгүй тэгэл би бол айж гүсэрэгээ л имэн хүнжилтэй өгөрч намайг дайрах гэдэг чинь гүүч мүсэрэг нөгөө үл нөгөөтгэн чинь хүнжилт авах чинь тэгээ тэр чинь яг ингээд нэг юм их хүнжилтэл хүрээ штэ миний хувьд бол. Тэгээ нөгөө хүнээс найж айж гүүч мүж хашаа машин дээр гарч маа суудаг тийм хүүд байсан. Ёстой тийм юу мэдхгүй үссэн юм байна нэг бодлын шил балай. Манайд сургуул муугал дээр л нөгөө нэг өвөл малчтай тусламж үзүүлнэ гэж мэлээ. Шүдэнд тэл нэмнээ энтер ойж ирж мэлэтэр гэдэгс. Тийм л юм гэдгээс биш ерөөсөө малтай ерөөсөө нэг байж үзээ юм биш үү? Нэг үзмэр сагдчихлаа. Ер нь нэг очих нэг сайхан нэг сайхан нэг сар болоод ч юм уу нэг хоёр тал оноод ч юм уу тий. Наа. Чи аргал тууж үзсэн үү? Аргал тууж үзсэн. Аа за за тийм байлгүй. Арайч тий. Үнээс авах гэж үзээ тэгээд бас нэг дийлээгүй. Яаж шовтрох учраа болохгүй нэг. Шовтрох учраач. Аа тэгээд тэрний дараагаас би өөр юм шовтрдаг гэж. Тэрийг бас яа сурсан гэж. Үгүй ээ одоо тэрийг сайн сурсан юм чи одоо үнээ шовтрохэд юу нэг асуудал. Одоо нэг үздэг юм уу? Аа. Чи юу? Нэт шууд үнээ ихгүй яманаас хэл ямаа бол амар амархаа. За. За чигш. Гур ямааны мемруу сайхан хит хит зохиол. Тэгэл тэр чих хөөрхөө эвлэл тэгэл тэрийгээ саачсан. Оо за за. Одоо сайхан сурцсан байгаа шүү дээ. Хурууны үзүр мүзүрээрээ. Оо тэг хөх мөх цаагаж үдцэн өөр юм цаага үдцэн юм чингээч. Тарт чигш. Сайн хавьяас талцсан юм ч одоогайгүй. Тэгш. Тэг хөх сайх чинь бас амар урлаг шт нэ. Зүгээр гарчихгүй ааш тэг чи та. Хөхөж юу нөгөө нэг ингээд бүр амар ихт сүт олцсон маш том бүр задрах гад. Тэг хүүхэд нь идэж мэдэхгүй садж матчаад байв лээ. Нөгөө талаас суллах гал тэгэл нухаал, массажлал нөгөөтгэн тэгэл жоохон чонор гарч ирж байгаа л. Тэгэл сүлд очир олцтгэл юм байлээ хүн чинь тэгэл яг ясаа толго цагаа толгаар. Харин ямар эвгүй харагдаад тийм аа. Эвгүй харагдаад чи би ингээд боддتي. Би хүүхэд хүлхэр бол яана гэд. Би нөгөө нэг тийм нөгөө аимхаа ээж нэр өгдөө штэ. Ямар синдромтой гэдэг вэ? Нөгөө хүүхдээ дараа алчих үү? Мөмөр зөмөрө гэж тэгж мэгж агвал бодож модсож боцсоор агаад агвал өөрөө стрессэн дараа ядаргаанд ороод үхэх. Өтөр босоо сууя сурчих хэрэгтэй юм лээ нэ. За. Яг нөгөө намайг яг имээд гисэн бохгүй. За миний охин яг нэг юм сурчих зүгээр л яг хүүхдөө хүлхтээ босоо суугаал гэж тэг. Эхнээсээ хөвтөө сурчих юм бол тэгэд хөвтдөө хүүлээ сурчт ингээд. Тэгээд намайг яг төрөхөд нэг би ихтэй нэг ярьсан баха тэг. Намайг нэг төрөхөд нэг ин тэр имлэхтэй тийм болчихсон гэ. Тэгэл юм зүрхэнд орцсон гэсэн. Тэгэл хүүхдээ босч төгөөх юм байна. Бид би ихчэндээ нэг жил амьдарсан юм аа. 2 жил ч лөө. Яг нөгөө хүүхд төрсэн батна. Тэгээ ээжсэн чинь нөгөө хүүхдээ памперсэн шилэхгүйгээд даун шилэхгүй тосор шилэгдэг болно гэд нөгөө шийсэн задгар чинь гэдэм байж тээ. Тийм мэдгүй юм чи. Тэгээд нөгөө нэг хүүхдээ шүнж байсан ингээд тосдог. Тэгээ нэг шүн намайг ингээд зайж бас тосчих гэдэг. Тэгхгүй тэгэл би нөгөө нойр мөг босаал ингээд тосаал. Тэгчихсэн би яг ингээл тосчихсон чи нэг ясна сарсан чи би хүүхдээг унжаадгийн тухайгаа яг ингээл урагшаага пал гээл телбистэн нэрээ сап гээл ингээл барайл хасан заяа ингээд шууд толгоноос нь ингээл барайл хасан амар хурд яаж тэгэж рефлекс хөдөлсөн юм аа тэгэл би тэрнээс хаш би ингээд зүрхэнд өгцөн заяа тэг би шүн тосч чадахгүй байна би ингээ айгаад байна мэн гэ тэгээ би юусаа бараг шүн тосгоо болцоо тэг их өдөр мөдөр бол тосон тэгэл би хэвээ тэрнээс хаш амар пал хийдэг тийм юу авдаг болсон бэл. Нэг юм хүүхэд жижигхүү хөт мөхт ингээл нэр авт мөхт өрөх ч юм уу эсвэл мэдгүй амар эйгүү санагдад тийм унгаач л яна гэд. Тэг нэг юм би чинь бас жоох ив хавгүй хүн штий. Тэгэхээр яг тийм синдромтой ээж болж магадгүй бах. Одоо тийм бүр том болсон гэж хэлэх үү те. Ян зүрийн сонсцсон, уушцсон чи тэгээд жахад амар аимшиг юм сонсноо гэдэж. Харин тийм ээ тийм болохоор одоо бүр өстэй бүр амар яах юм шиг үл гэж би бодсон. Ер нь бол тийм аимшиг юмнууд ч юм ямар нэгэн
цуврал алурч чинь дандаа хүүхд тахтай айгу ослтой байсан байлээ шүү. Гэснээ бүр амир. Бүр амир юм яриад байсан. Амир юм яриачгүй анализ хийсэн нөгөөтгэнд нь аа юу. Тэгтээ өнөөдөр юу гү вайн гүйсэн чи бас жоохон сони юм биш үү? Тэ. Тэ амир юм. Тас тас хөхөрсөн биш амир юу яриад чи соёлын амьдрал өндөрл ирээд яваад чи тэ. Хари яа тийм. Яа нэг юм жоохон халахгүй болохоор амир юм нухацтай юм юм яриад. Тэ ингээд тарих ажиллаад дийм шүү. Тийм байна. Ингээд автоматар ингээд бодоод. Аа тэгээ жоохон ингээд арх уучингод инэ төрөл гэдэг чи хүүшээ уусан гиснээс нэр шүүмжлэл ирсэн штэ. Та хоёр подкаст ч гоё байна. Тэгтээ тулгата ямар амар чаах тулгад юм бэ гэсэн. Юу басуу яа. Хүүе винаминаш тэгж тулгадгүй штэ. Зөвхөн яг зэтлэр нь хүн компак гэж тулгадаг байхгүй. Та хоёр шиг ямар пис гэл тэр нэг юм хаалгах гэж байгаа биш гэдэг юм зүтэ. За. Манер кинон дээр л тэгдэж штэ. Кинон дэр ч ер нь амьдрал дээр ч гэсэн тэгдэл юм шиг үл тэ. Ингээд нэг үзүр ер нь толгод юм шүү. Бид хоёр тэл хөрхэн та сонсох гол хүмүүс дөө тэ. Толгож байгаа гэдгээ би итгэхгүй л тэгсэн юм шиг. Аа бид хоёр чинь баян чи бас шилэр нууцдаг юм байна гэж. Юг үү тэ. Баяны шилхгүй үү тэ. Баяны хундаггүй үү тэ. Тэр чинь нэр амар баг урлаг юм байлээ. Улаан улааных нь амсран том байх хэвээр, цагааных нь нарийнхан байх хэвээр гэдэг. Тэгээд тэрийг мэдгүй байгаа хүмүүс хоёр гар үгүй зөв тулгаж чадахгүй хүмүүс тэр мөр бол зүгээр цаашаа юм байна л та. Тийм шүү дээ. Амар том соёл биш үү тий. Цианаг юм хөө. Заанаа соёлгүй харгуу бүдүүлэг гэдгээс ах эртнээс хилчлээ. Өөрөө гойлгүй л. Өөрөө өөрсөн Монголд очивол яах вэ гэдгийг ярьж байгаа шүү дээ. Хэрвээ бид Монголд байсан бол гэдэг. Хэрвээ бид Монголд очивол 11 дараа Монголд байвал юу их вэ гэдэг тухай ярьж байгаа. Очингуудаа бит хоёр маникюр педикюр сонмосонд орчод арай нэг хүн төрхтэй болж яваад тэгээд оройн гарнаа. Оо тий. Хаша орох уу? Хаша орох санал мал байв л үгүй. Үсчэн орж амжихгүй юм шиг үлээ. Үсээ тайван л бол тий. Амар яаш нэг газар орж ирснээс сайн нухацтай гайв газар мазар судалж чад орохгүй. Би нөгөө нэг Монгол яваад үсээ яасан түүхээ ярьсан шүү дээ. Тийм болчгүй тэгээд одоо ер нь айцтай байгаа. Үс гой үсчин газар олмоор байна. Гой массаж хийдэг газар олмоор байна. Гой нүүрний арьс эмзэлдэг газар олмоор байна. Шүдний эмнэлэг олмоор байна. Тэ нэр бүр бүх юм үзүүлэх юм байна л да. Сууны ус лазардаг газар олмоор байна. Хүүш минь найз чинь зүгээр амжих юм уу? Амжина амжина. Хажуугаар нэвэд мөвэд хийж амжих юм уу? Яр шиг болох уу? Ивент хийн. Йоо яана. Хүшч юу хийх вэ лээ? А сармус мармусны газар бол өө шивээс хэлэх нь гоё шивээс хэлэх шүү дээ. Гоё тийм газар мазар байл гоё мэддэг гоё газар мазараа санал болгоорээ. Тэгэхгүй бол яг хар цагаанаар очиод цаа мэдэхгүй бах. Гоё сууж мод газар байл тий. Одоо нэг юм бас бүжгэлж мүжлээ баар маранд байдаг ороод бүжлээд байдаг үе мүй бас өнгөрсөн юм шиг байгаа. Сууд гэнэ олчоод. Гууч гарсан гэдгээс тэ айгуу гоё өөрөөр ярьж тайлбарлалаа да. Тийм. Цүмэнийг дагалт үзэн. Климина татаар хоёр тоглож байгаа мөлий. Тийм, тамгууд төрөйг бас үдсмээр байна. Мэдгүй тэг болох юм болов. Йоо, ихтэй бүр амар их юм хэмээр байна. Итгэх хоног явчих хойлоо тий. За яах ах тий амжуулна да. Гүй тэгээд юу нэг амжтдаг юм дөө. Тэгэл яг хиймээр байгаа нь бол яаж ч цаг гаргадаг юм билээ гэж. Харин тий тий. Эрт босол ер нь бол тийм гоо сайхан майхан нүүр мөрний арчилгаа марчилгааны ер нь сайхан эрт босол бүгдийг амжуулж хэрэгтэй. 8 мэд тий. Аа. Кинош шиг амжих гэдэгс зүгээр босчрэнгүүтээ гадаад юухнууд чи юм кофега барьцсан явж яснаа нүдэн шилтэй тэгснэ орч мор за гойлгочихаа тэг юм инээ. Өгөлтэй ач эцэж тийм байхгүй л гахах нөх шиг 11 мөнгө хүртэл ондож байгаа л тэгэл нэг сайхан амарсан дээр яг л явна шүү дээ шүү дээ. Ер нь баг тиймэр байна. Юу нэ амар таваар унтж модод зүгээр л я унтах гэж чдэг нэстэй Монгол. Идэл идэл унтаал гэдэг нэст. Унтаал. Яана хидэл нэмчээ ирэх бол. За тэр тухай бол ирсэн өнөө ярих хэрэгтэй. Өмнөх ба дараа гэсэн зураг авчаа явах уу хоёлоо. Яа. Монголоос ирсэн амар турцсан байл яг хуу. Тийм бол боломж ахгүй. Өөрчн би үглээ би хөсгөл талаа бас явж магадгүй юм шиг үлээ. Тийм манайхан хөсгөл талаа дээр дайрлдээ. Өзөөд цэц. Өсвөл орж үзээ өсвөлийн юм болчлоо шүү би яг. Жишгээ. Би бас орж үзээгүй байсан. Би бас хүн юм бол орж үзээгүй байж аваад орж үзээ хүн болсон байдгийн. Өзөөд цэц. Тэрнээс хаашаа өөр хүн биш байх зүндээ л гарц авах уу гэдэг. О тийм бах тийм нэрээ. Хөвсгөл байна өөр юу яах вэ? Play time орж үзсэн үү минэд?
Үгүй шүү дээ. Play time бүр энэ жил яач чадсан байна. Цэнгүү шүү нэр. За тэр чих. Би ер нь тэр хүн биш юм байна л да. Би ер нь жоохон жирвэхээ, үгүй жирвэхээ. Оо, юу гэвэл жирвэнг. Жирвэнг юм байна л да. Тэр нь үсгүй. Жирвэнг гэж нэг амтан байдаг ч мэдхгүй. Бороосон дараа гарч ирдэг амтан урт. За, хаалгат. Чи юу зэйлэж? Чи яа нэвэд нөө зэйл гэдэг юм бол хэсэж та зэйлэж. Жирвэн гэдэг юм да. Загс махсанд ингээд өгөөш болгож өгдөг юм ийм. Бороо орсон дараа гарч ирдэг. Шанга орхой юу? Чи биш. Шанга орхой гол мэддэг. Жирвэн гэж амтсан байд юм аа. Байхгүй байна даа хараач. Наа чи хорс үг юм болов? Аа яа. Жирвэн гэж. Аа. Тийм үг байт юм а. Тэгвэл манай дарахныг ч айгүй их орс үг хэрэгэлдэж шүү. Бороо орсны дараа гарч ирдэг. Зайлаж. Загс. Тэгж гүгэлдэж. А зүгээр загсны үг шигээр гарч ирэх юм болов? Йоо. Таахгүй наа за. Хүүхи яамсан юм бэ? Болоо чи миний яруу сайхан Монгол та нар яаж байгаа бэ? Арай чирэг гээч. Арай арай ёо бол бол загсны өгөөш. Аха. За за гарч ирэх бах уу минийс таа на мэдчүүлт дээр старт чихгүй зэ. Зайлач зураг оруулаа да. Э? Зураг хай да. Зураг руу нөрөө. Байхгүй юу? Нэрнгэ сэрэт ам уу? Нэрэн дэ чирвэг гэж. Яг л одоо ингэ монголоор хэлэхээр ойлгохгүй нь шүү дээ. Чиш ёо. За. За за би чимээгүй юу? Би ямар хэлээр яриад байд юм дээ. Би юу н аялагт яриад байд юм шүү. Чи ч дахан байхын чууд гайгүй аялал байлаа байхгүй үстэй тий. Байхгүй шүү дээ. Манай имиж ихтэй дорног байх манай үгүй жоо хавтайх шүү дээ. Тэр хоёрын юм байгаа. За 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 за. А за хавтайх бол бүр ойлгомжтой дээ. Чиш ёо. Юу гэсэн чи үгүй. Яг ясам дээр ярих юм бол манай үгүй гэсэн хавтайх юм шиг үйлээ. Тийм үү ёо. Ховтих яах гэдэг нэ аяч яа. Үгүй ихсэн би эмээгээс амир их сурсан. Дорногоос амир их сурсан. Хөдөө байнг нөгөө зам болгон дорногоо. Тэд нар ч айгу сонь сонь хэлдэж штэ юм уу. Ганж манж. Ганж манж гэж байдаг үстэ танаад бас. Ганж нөгөөний им хэлдэг юм уу? Тий. За. Ганж манж шүү гэдэг л амир сонь сонь өгнүүд одоо сайн мэдгүй юм. Гэтэ хүмүүс ингэ ярихлаар наадах чинь юу гэсүг ингэ асуугаад битэн зарим хүмүүс. Тэгээд юу байдг хэлэн бэлээ? Чи гаргуул гэж үг мэдхүү нэ за. Үгүй. Тосгоор юм байлээ штэ. Ү тийм үү? Тий. Ямар сони. Тэр чи хамар бас гэдэг юм уу? Мэдхүс янз нутаг утга янз зэрэг тийм шүү тий. Наар инэт тий. Үгүй яг л Монгол хэлний хичээл ороод. Тийгээд авах юм аа. Жохоо уугаа. Ууд жохоо. За за тэгвэл дараагийн 7 хоногт уугаа уултаараа буцаад уулзъя. За тэгээд үү. Энэ хэдийн болцсон юм. Хүү яа 30 мянган төрсөн штэ. За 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 дуусах. За за. За тийм. Угасаа чи тэр амдрал ирсээр дуусах юм ийм дугаар бол. Харин тийм бай. За тийм та нар маань сонсоод хэлээрээ иймэрхүү байдлаар явуул яаж юм бол чи нөө эсвэл заавал уух хэрэгтэй байна уу? Дуртай нас тий. Хүнээр заавал уул гэж хэлэх гэдэг нас ядрагт нас юу. Йоо. За за тэгээд дараагийн талаа нүгтлээ төр баяртай уултгүй 7 хоногийг өнгөрүүлсгээрээ. Аа ёо. Баяртай. Миний шэс зүрэтэн. Миний бас зүрэтэн. Мини боже суреда суреда тазом дада мини шес суреда шес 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 мини бас суреда.